Орой мэнд хүргэе үзэгчдэд халуун цаг мэдээллийн хөтөлбөрөө эхлүүлж байна. За өнөөдөр улсын хурлтын ардчилсан намын зөвлөл хурлтлаа. За хурлтаанаар коронавирус халдвараас урьдчилан сэргийлэх, за уг халдвартай тэмцэх, хуулийн төсөл санаачлах асуудлаар зөвлөлдлөө. Хурлаар 3 асуудал хилдсэн байгаа. 1-р нь энэ улсын хурлын хаврын чуулганаар хилэлцэх чухал шаардлагатай асуудлуудын талаар ярилцаж тодорхой шийдэл төрсөн. За 2-р нь энэ коронавирус буюу COVID-19-ийн чиглэлээр бие даасан, тусгаарсан хууль гаргая гэж манай улсын хурлын гишүүд санаачилсан байгаа. Энэ хуулийн төслийг хэлэлцсэн. За 3-р нь цаг үеийн асуудал. Энэ ноолуурын асуудал, үр төрийн үйлдвэрлэлийн асуудал, жижиг дунд бизнесүүдийг дэмжих чиглэлээр, за хаврын тарилтын бэлтгэл ажлыг хангах чиглэлээр гээд ийм асуудлуудыг хэлэлцэж бас тодорхой шийдвэрүүдийг гаргалаа. За улсын хурлын хаврын чуулган эхлээд 1-2 хоногоо. За энэ жил бол сонгуулийн жил байгаа. Тийм учраас бол 5-р сард бол хаврын чуулган, 4 сарын сүүл 5-р сард бол хаврын чуулган нэлээ идэвхтэй оролдох юм шаардлага үүсэж байгаа. Учир нь бол бид 2019 оны 11 сарын 14-нд Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлтийн өөрчлөлтийг хийж батлсан. Энэ өөрчлөлтийн дагуу шинэ парламент бүрдэж эхлэхэд, үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлт хэрэгжиж эхлэхэд бэлэн болсон баг шаардлагатай нийт 40 гаруй хууль байгаа. Тэгээд энэ 40 гаруй хуулиас нь 10-р хуулийг бид нэ хаврын чуулганаар хилдэж батлах шаардлагатай байгаа маа. Тухайлбал одоо улсын хурлын тухай хууль шинэ парламент энийг эхэлж шинэ парламент бүрдэхэд хамгийн ихний үйл ажиллагаа улсын хурлын шинэ хуулиар явах ёстой үндсэн хуулийн дагуу. Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хууль, засгийн газрын тухай хууль, аудитын тухай хууль, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, засаг захиргааны нутгийн эрхийн нэгж түүний удирдлагын тухай хууль, хот засгийн эрх зүйн байдлын тухай хууль гээд нийт 10 орчим хуулийг бол энэ хаврын чуулганаар хилцэх шаардлагатай байгаа маа. За энэ асуудлуудыг бүдгийн хурлаар хилцээд энэ 5-р сард багтаач ер нь хилц дуусхий гэдэг юм чиглэл тогтж байгаа. Сонгуультай учраас ер нь бол одоо бид нарт 4-өөс 6-7 хоног хуралдах юм шаардлага үүсэж байгаа юм. За 2-р асуудлын талаар бол энэ гишүүн та бүхэн мэдээлэл хийн. Энэ COVID-19-ийн талаар Монгол улс тусгаарсан бие даасан хууль гаргая гэж байгаа юм. Тэгээ хүний эрхийн хангах чиглэлээр иргэдийн зохион байгуулалтын асуудлаар, төсөв санхүүтэй холбоотой асуудлаар ер нь нэг бие даасан хууль гаргая. Зөвхөн энэ үед үйлчлэх нэг удаагийн хууль гаргая гэж ингэж үзэж байгаа маа. За 3-р нь бол энэ хаврын тарилтын бэлтгэлийн хангах бизнесүүдийг дэмжих чиглэлээр анхаарч байгаа. За энэ чиглэлээр бол энэ ирэх 3-р өдөр засгийн газрын хурлаанд орж тодорхой асуудлуудыг шийдвэрлэх нь зүйтэй маа гэж Монгол Ардын намын бүлэг үтсэн. За одоо ингээд та бүхэнд энэ хуулийн төслийн талаар их хэрэг гүшүүнд авч танилцуулга өгнө. За энэ өдөр амгалан галтхая. За улсын хурлаас өгсөн үүргийн дагуу энэ коронавируст халбар хаалтан дотор COVID-19 гэж цааш нэрлэгдэнэ. Энэ цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх тухай энэ нэг удаагийн хууль гарч байгаа. Энэ хууль маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоогдсон зөвлөмжийн дагуу 20 цагийн дэглэм цуцлагдсан тэр цаг үеийн тэр өдрийн 00 цаг гэхэд хүчингүй болох ийм цаг хугацааны үйлчлэлтэйгээр нэг удаагаар гарч байгаа. За зайлшгүй одоо энэ цар тахалтай тэмцэх энэ өнгөрсөн хугацааны дуршлагыг нэгтгэн дүгнээд шинээр ирэх зүүн шин дэглэм орчныг бүрдүүлэх ийм нөхцөл байдал үүссэн гэж үзсэн. Нийгмийнхаа эрүүл мэндийг хамгаалах, өвчнөө сурталчилсан сэргийлэх, шаардлагатай нөхцөлд иргэдийн эрхэд тодорхой хэмжээний хязгаарлалт хийх, холбогдох шийдвэрийг шуурхай гаргах, зохион байгуулалтын асуудлыг засгийн газар онцгой журмаар бие даан одоо шийдвэрлэлтэй холбогдсон харьцааг зохицуулсан байгаа. Гол зорилго бол засгийн газарт санхүүгийн болоод зохион байгуулалтын үйл ажиллагааны онцгой эрхүүд олгогдно. Нөгөө талаар холбогдох яам албан тушаалтнуудын хүлээх үүрэг, хүлээх хариуцлага мөн тодорхой болж байгаа. Энэ утгагүй Монгол улсад улсын хурлын сонгуулийн хууль, орон нутгийн сонгуулийн хууль гэдэг нэлээд том улс төрүүл явц өрнөн. Иймд төрийн тусгай чиг үүрэг бүхий яг энэ вирусын гад голомт ажиллаж байгаа, тэмцэж байгаа.
энэ тангараг өргөсөн, мөрд зүйлсэн энэ албан хаагчдынхаа нийгмийн асуудлыг онцгой анхаарах, эдгээр зориулсан одоо моргижийн болон санхүүгийн урамшууллын том одоо төслүүдийн дотор бас мөн орсон байгаа. Ингэснээр бол сонгуулаа бид 50 явуулах, ялангуяа Монгол улсад дотоод алдаагүй байгаа нөхцөл байдлаа хадгалж бэлтгэхэд бол энэ коронавирус халдвартай тэмцэх энэ хууль бол нэлээд том үр гүсэх нэ гэж үзэж байна. За мөн улсын онцгой комисс байгаа. Улсын онцгой комисс син одоо гүйцэтгэх эрх үүргийг бас өнгөрсөн хугацааных нь алдаа оноо салбар хоорондын ажиллагаа уялдаа толботоогоор эхчүүлэх, хурдтай ажиллах тэр болцоог нь бүрдүүлж байна. За зар тахалтай холбоотойгоор төрийн болон бусад байгууллагууд аж ахуй нэгжүүдэд бас эрх үүргийн тодорхой зааж өгж байгаа. Иргэдийн бас эрх үүргийг зааж өгж байгаа. Ялангуяа энд хариуцлагын асуудлыг чангатгаж байгаа. Эрүүгийн болон зөрчлийн хуулийн яг энэ халдвар 45 холбоотойгоор зүйл зааддаг нэгэн торгуулийн хэмжээ болон эрүүгийн хуульд чангатгахаар оруулж ирсэн. Улс их хурлын гишүүн Баасан Хүү өнөөдөр мэдээлэл хийлээ. За тэрээр мэдээлэлдээ Монгол Ардын хувьсгалт намын гишүүнчлэлээс албан ёсоор татгалзаж байгаагаа мэдгдсэн юм. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За миний би Монгол Ардын хувьсгалт намаас албан ёсоор гарах хүргэлөө. За энхээр даргад бол хүргүүлсэн байгаа. Энхээр дарга бол өөрийн гараар хүлээж авсан. За мөн бас Оюнбаатар дарга бас Баяндүрх дүүргийг хариуцж байгаа учраас Оюнбаатар даргад бас хүргүүлсэн байгаа. За яагаад ийм ингэж намаас гарах болсон байг бол та бүхэн мэдж байгаа. 4 сарын 24 гэхэд бол Дидагчд мөрийн хөтөлбөрөө өгөх хугацаад болсон. А 2 дугаарт нь хэд хэдэн намуудад бол би бас одоо жишээлбэл ипотекийн зээлийг буулгаж гэх юм уу тодорхой банкны хувь зарцаах хэвээр гэдэг юм уу эрүүгийн хуулийн одоо жишээлбэл хүчингийн хэрэгтэй холбоотой асуудлуудын санкцыг нэмэгдүүлэх гэдэг юм уу асуудлуудыг тавиад зарим намууд бол надад тодорхой сандууд бол ирүүлсэн байдгийг тухайлбал үнэн ба зөв намынхан бодвол таны сандууд бол Улаанбаатар гээд дарга бол таны сандыг бол хүлээн зөвшөөрч baina гэдэг асуудал тавьсан. За өөр босод гих мэдчлэн олон намууд тавьж ирсэн. Гэхдээ би ирэх 3 өдөр бол шийдвэр гарганаа. Өөр намд орох шийдвэр авахгаа ирэх 3 өдөр гарна гэж бодож байна. А наа өөрөө бол намаас яагаад гарчаавал та бүхэн мэдж байгаа. 2017 онд шиг санаж байна. Монгол Ардын хувьсгалт намаас намайг хөөсөн тухай мэдрэл хийсэн. А энэ мэдрэлийг бол хүлээн зөвшөөрж авах болохгүй хоёр шалтгаан биш. Нэгдүгээрт нь дүрмд бол манай намын дүрмд хин нэгний хөөдөг дүрэн байхгүй. Хоёрдугаарт нь Монгол Ардын хувьсгалт намд 114,000 хүн санал өгсөн. Тийм учраас 4 жил Монгол Ардын хувьсгалт намыг суудалтай байлгах нь миний үүрэг юм. Тэр дундаа Орхон аймгийн 47-р тойрог буюу 4222 иргэн одоо Монгол Ардын хувьсгалт намыг суудалтай байлгах ёстой. Улсын хурлын гишүүн Баасан Хүүг Монгол Ардын хувьсгалт намаас сонгох ёстой гэж саналаа өгсөн. Энийг нэг удирдлагч юм уу, нэг намын дүрэм ч юм уу, эсвэл нэг хэсэг хүмүүсийн мэдгэлээр өө эднэр хөөс юм чинь та нарын сонголт хамаагүй гэж явах боломжгүй. Тийм учраас би бол хувь хүнийхээ хувьд бол албан ёсоор гараагүй гэдгээ хэлж ирсэн. За өнөөдөр бол нэгэнт намуудын мөрийн хөтөлбөрүүд одоо засагдж, янзлагдж, сонгуульд орох нь тодорхой болсон учраас эдгээр сонгогчид бол надад гомдохгүй байх. Яагаад гомдохгүй байх гэхээр одоо Монгол Ардын хувьсгалт нам ялах эсвэл суудалтай болох бололцоо дахин нэгдэж байгаа. Тийм учраас тэр ерхийнхээ давуу сонгуульд орох. Би бол Монгол Ардын хувьсгалт намын жирийн гишүүд, Монгол Ардын хувьсгалт намын үзэл баримтад таалагдаагүй учраас би гарч байгаа биш. Тэр утгаараа бол надад энэ шийдвэр гаргахад маш хэцүү байсан. Харамсалтай нь сонгуульд зайлшгүй орох шаардлага байна. Ягд вэ гэвэл Орхон аймаг Эрдэнэ хотод миний би амлсан юм байдаг. Тодорхой хэмжээ төр амлсан зүйлүүдэд очиж тайлгнах хэвээр, тайлбарлах хэвээр. Хоёрдугаар нь өнөөдөр маш олон үл ойлгогдох асуудлууд бий болсон. Манан мапын эсрэг гэж хэлжгээ шинэ манан бий болсон. Санжаа сүрэнгийн зоргийн амь насыг бүрлэгсэн асуудлаар өнөөдөр зоргийн агсны төрсөн өдөр болж байгаа. Гэтэл асуудлаар захиалагчийг 8 сард баривчлах гэж хатна.
захиалагч хийчүүд одоо тооцсон этгээдийг баримтлах чадна томоохон дуулиан гаргаж за тэр дуулианаар бол мөрдөн байцаалтанда хууль зөрчсөн байна гэдэг үндслээр бол тагнуулын байгууллагын тодорхой хүмүүсийг шүүж шалгаж байгаа асуудал явагдаж байгаа. Гэхдээ хэн үнэхээр захиалагч байсан бэ гэдгээр бол өнөөдөр бол ард түмэн асуулт нэгч байгаа. 22 жил Монгол ардын нам хуульчин сайдтай байсан. За Монгол улсын үндсэн хуулийн дээр 39 нам төр барих ёстой байдаг. Засаг одоо засгийн газар байгуулах ёстой байдаг. 39 их хурлын гишүүн засгийн газар байгуулах ёстой байдаг. Тэгэхээр 39 их хурлын гишүүнээрээ сонгогдж исэн нам бол түүхэндээ зөвхөн Монгол ардын нам байдаг. Ялангуяа 72 судалтай байх, 65 судалтай байх энэ хугацаанд захиалагчийг өнөөдөр хүртэл илрүүлэхгүй байгаа зэрэг асуудлууд байгаа учраас улс төрд зайлшгүй дахин одоо явж тэр дундаа эрдэмтчүүдэд мэдээлэл тайлбаруудыг өгч явах хэрэгтэй байна. Яг одоо өнөөдөр ингээд намаас гарч байгаа үед би Дашгалбургаа дурсан санамаар байгаа. Яг тэр Дашгалбургаа 72 хүний эсрэг явж байгаад тэр үед хүчингийн хэрэгтэй гүтгэгдээд асар их нөгөө ярв наригч хүн ухраас бол стресс дарамттан дунд байж байгаад нас барсан байдаг. А миний бие бол бас энэ 4 жилийн хугацаанд маш их стресс дарамт тийм ээ. Одоо хүнд хэцүү нөхцөл байдал, гүтгэлэг. Тэгээд өнөөдрөө дөнгөж анх улс төрд орж байгаа залуу гишүүдийн тийм ээ утамшигтай дайрал одоо зэргүүдээс одоо болж болоод маш их стресстэй байдаг ч гэсэн би ямар тангараг өргсөн улсын хурлын гишүүд учраас одоо гомдлоод ах юм алга тэр утгаараа бол ийм одоо дараагийнхаа улс төрийн алхам хийх шаардлага гарсан. Тэгээд та бүхэнд нэгдүгээрт амжилт хүсье. Монгол ардын хувьсалт намын эгэл жирийн гишүүдтэй Монгол ардын хувьсалт намын үе үе ахмадуудтай би бас баярлалаа гэж хэлмээр байна. Монголын түүх, буурал даргын түүх энэ намыг бол цаашаа үргэлжлүүлэн авч явах байхаа гэж найдаж байна. Тэгээд хэдийгээр намаасаа гарсан ч гэсэн Монгол ардын хувьсалт намын хандаа тэр дундаа Монгол ардын хувьсалт намын жирийн гишүүдтэй одоогийн намын удирдлагуудад сонгуульд амжилт хүсье. Баярлалаа. Сэтгүүлчдийн эрх зөрчигдөж байгаа асуудлаар Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл өнөөдөр олон нийтэд хандлаа. За эвлэлийн ерөнхийлөгч Мандбаяр хэлэхдээ сэтгүүлчдийг хуулийн байгууллагын албан тушаалтнууд загинддаг байсан бол одоо зодддаг боллоо. Энэ нь нэг сэтгүүлчийн хувийн асуудал биш мэдээллийн хүлээн авдаг олон нийтийн эрхэд хандаж байгаа асуудал гэдгийг онцлсан юм. Зариг цэгмийн сайтын сэтгүүлч өнөр цэцэг Цагдаагийн ерөнхий газрын нийтийн хэв журмыг хамгаалах албанд мэдүүлэг өгөхөөр очих үед нь цагдаагийн дэд хурандаа Чимбат бийдэн халдсан асуудал үг мэдгэтлийн шалтгаан байлаа. Сүүлийн үед бол хэтэрхий зэрлэг одоо балмад шинжтэй болж ирж байна. Сэтгүүлчдийг одоо хууль хүчний байгууллагын зарим ажилтнууд загинддаг байсан бол одоо зодддаг боллоо. Энэ бол нэг одоо 2% хүний асуудал биш. Энэ бол зөвхөн сэтгүүлчтэй ч асуудал биш ээ. Энэ бол энэ ардчилсан Монгол улсын өөрсдийнх нь сонгосон замд маш том аюул учрж байгаагийн ийм илрэл гэж үзэж байгаа. Нэг гомдмор, маш гомдмор асуудал болсон нь Чинбат хурандаа намайг өрөөнөөс гарахыг шаардаж, гараас чирж, дүлгэж, гарлуу цохиж авчсныхаа дараа миний утсыг булааж авсан. Булааж аваад нэг байцаагчтай өгөө тэр байцаагчаас нь би утсаа олж авсан байдаг. За ингэсний дараа намайг байцаалт өг гэж хэлсэн. Би мэдүүлгээ Ганзэрэг гэдэг байцаагч тэр байцаалтаа өгч жоод утсаа аваад байж итэл байцаалт өгөө сууж итэл өрөөнд нэг цагдаа ороод ирсэн. Яах ч хам гэсэн дуудлага өгсөн гэсэн. Тэгэхэр нь би нөгөө Чинбат хурандаад зодуулсан, цохиулсан бичлэгээ тавьсан байсан учраас цагдаагийнхан миний эрхийг зөрчигдөөд байна гэдэг үүднээс Чингэлтэй дүүргийн цагдаагаас ирж байгаа юм байна гэж ойлгосон чинь Чинбат хурандаа миний эрхэнд талтчихад өөрөө нэмээд цагдаа дуудчихсан байсан. Үндслэн сэтгүүлч миний ажлыг хийлэхгүй байна гэд. Энэ бол маш тийм аимшигт хандлага харагдчихай. За хүн уурлаж болно, бухимдаж болно. Тэрхүү үедээ одоо ямар нэгэн байдлаар ааш авир гаргаж болно. Түүнийхээ дараа арай дэндүүлч үүдээч гэдэг юм уу? Ийм бодлоор надаас эргээд уучлалтгүй хаа гэсэн ийм жижигхэн хүлээлт надад байсан. Гэтэл шууд цагдаад өгсөн нь энэ цагдаагийн байгууллагын удирдлагуудын хандлагыг бол шууд сэтгүүлч надаар дамжуулаад илэрхийлчихвэн гэж ойлгож байгаа. За тэгэхээр нь би зөрүүлээд өргөдөл гаргах хэрэгтэй юм байна гэдэг одоо санаачлагыг Чинбат хурандаагаас аваад Чингэлтэй дүүргийн цагдаагийн хилтэст миний одоо би талцсан гэдэг үндэслэл
гэхлээр өргөдөл гаргасан байгаа. Тэгэхээр одоо хамгийн сүүлд өгсөн засгийн газраас тодруулсан одоо мэдээлэл хэм бол цагдаагийн ерөнхий газрын дарга генерал Баатар Жувийн тушаалаар энэ хэрэг дээр албаны шалгалт эхлүүлж байгаа юм байна. За албаны шалгалт эхлүүлэх одоо гол одоо баримт бол тухайн газрын коридорын бичлэг гэж ойлгож байгаа. Тэгэхээр бичлэгийг бол олон нийтэд бас харуулах одоо харуулах юм уугүй юм мэдэхгүй ямар ч хэлсэн цагдаагийнх нь нотлох баримтанд авч тухайн бичлэг дээр одоо Чинбат хурандаа наад гар хүрч байгаа нь бол тодор харагданаа. За тухайн дуудлагаар ирсэн Чингэлдээ дүргийн цагдаад би хэлсэн. За энэ Чинбат хурандаагийн өрөөний үүдэнд дүрэнсэн бичлэгийг авна үедтэй гэхэд авсан гэж хэлсэн. Тэгэхээр баримт одоо өөрөө ярьдгийм тухайн бичлэг бас үнэр цэцэгт гар хүрсэн эсхийг нь бол тодруулаад тодорхой болгоод өгнө гэж бодож байгаа. Улсын хурлын гишүүн гарамжийн талаар 10 тэрбумын асуудлыг хөндөхөд гарамжийн гишүүнийг шалгахгүй сэтгүүлч намайг 3 сар шалгасан. За сэтгүүлч намайг худал мэдээл бэлтгээгүү гэдгийг цагдаагийнх нь нотолчихсон мөртлөө өнөөдрийг хүртэл гарамжийн гишүүнийг хууль нэлтийн байгууллагын шалгахгүй байгаа юм аа. За түрүүнд Боргилма дэд ерөнхийлөгч хэллээ. Сэтгүүлч нарыг шантаажчин гэж цолтолдог. Ямар ч баримтгүй мөртлөө. За түүний нэг нь бол улсын хурлын гишүүн гарамжуу сэтгүүлч өнөр цэцгийг чи бол шантаажчаа. Чамайг олон хүн шантаажилж байгааг харж байгаа. Чамайг шантаажчин гэдгийг нотолно гэж хэлсэн байдаг учраас за улсын хурлын гишүүн гарамжийг миний хувьд бол шантаажчин гэж хэлсэн гэдэг нэр төр талцсан гэдэг үндэслэлээр өнөөдөр Сквадр дүүргийн иргэний иргэн шүүхэд гомдол гарганаа. За дээр нь одоо гэрэл даргын асуудлаар бас хандна гэж бодож байна. Яагаад гэхээр гэрэл дарга 66 настай тагнуул иргэний газрын даргаар томилогдсон байдаг. За энэ нь бол нөгөө тэтгэврийн насандаа тулчсан байсан мөртлөө томилогдсон 17 оны 11-р сарын 1-нд өнөөдөр хэдэн 20 он гэхээр зэрэг гэрэл дарга өнөөдөр 70 нас хүрэх гэж байна. Энэ асуудлаар нь Монгол улсын ерхий сайдад бас хандна. Яагаад ганцхан сэтгүүлчийг тэд өгөх хэвээр бид тэгвэл зөрүүлээд баримтнд байгаа юм чинь өгөө гэдэг байдлаар асуудал тандна. За ингээд олон сар сэтгүүлчид шалгуулаад яваад идэг мөртлөө сүүлд нь за чамд холбогдсон хэрэг хэрэгсэхгүй боллоо гэдэг үгтэнд би баярлаад үлддэг тий. А нөгөө албан тушаалтан зүв зүгээр ингээд ацаа үүсэх байдлаар ингээд цагдаагийн байгууллага тандаад биднийг одоо цагдаагийн байгууллагаас л одоо уяатай байлгах ажлын хийлэхгүй байх энэ одоо үйлдэлүүд байгаа учраас тэр албан тушаалтандаас хариуцлага хүлээлгэдэг байя гэдэг үүднээс бид тэд хуулийн байгууллагад хандж байгаа бол баримттай бид бас хандаж асуудлыг шийдвэрлүүлдэг болно гэдэг энэ зүйлийг бас хэлмээр байна. Тэгэхээр 17 цагийн үед цагдаагийн ерхий газрын одоо нийтийн хэв журам аюулгүй байдлын хангах албаны зөрчил хинэн шийдвэрлэх арга зүй хилцсэн дараг цагдаагийн дэд хуурандаа Чинбатын өрөөнд миний би орж одоо үүднээс нь зөвшөөрөл авч мэдлээд орсон. За бид хоёр өмнө нь одоо бас улсын хурлын гишүүн гарамжуутай холбоотой хэрэг ер нь одоо тус газар шалгаж байгаа эргүүдийн талаар уулзч ирсэн учраас нэг нэгнийгээ танина. За би хоёр асуудлаар уулзсан. За нэгдүгээрт бол онцгой байдлын үед одоо мэдээлэх үед одоо алдаа гаргасан байж болзошгүй хэрэгээр шалгагдаж байгаа асуудал дээр нэгдүгээрт одоо мэдээл солилцсон. За хоёрдугаар гэх юм бол тагнуулын ерхий газрын дарга гэрлийн одоо нэвтрүүлэгтэй холбоотой баримтыг би танд өгсөн. Энэ баримт яасан бэ гэж асуусан. За хамгийн сонирхолтой нь бол Чинбат хурандаа би чамаас тэр баримтыг аваагүй гэж худлаа ярьсан нь бид хоёрын маргалдах үндэстэл болсон юм аа. За хизээ өгсөн бэ гэдгийг би хэлье. 2019 оны 11-р сарын 27-ны өдөр тагнуулын ерхий газрын дарга генерал гэрлийн төрсөн хүү Аранзлын нэр дээр Пинтетеро гэдэг компани байдаг. За тус компани Сэлэнг аймгийн Баянгол сумын Нарангийн голд алтны уурхай үйл ажиллагаа эрхэлдэг. За ингэхдээ Эрдэнэ түүний айн нас эрсдсэн байдаг. Дээр нь Нарангийн гол шороогоор урссан байдаг. Ийм дүр зургуудыг мэдээлсэн. За үүний дараа 11-р сарын 27-нд нэвтрүүлэг гарахад 11-р сарын 29-ны өглөө Чинбат дэд хурандаа над руу залгаад за өнөр цэцгээ чиний хийсэн нэвтрүүлгийг үзлээ. Тагнуулын ерхий газрын дарга генерал гэрлийн талаар нэвтрүүлэг бэлтгэсэн байна. За энэ нэвтрүүлэгт орсон баримтуудаа бүгдийг нь аваад ирээ гэж хэлсэн. За цагдаагийн албаагч энэ дууцсан цагт нь очдог энэ одоо журмынхаа дагуу би 40 орчим хуудас материалыг бор цаасанд хийгээд орхихоо өмнө зураг даруулад за гэрэл даргатай холбоотой баримтыг надаас цагдаагийн ерхий газар авж байна. Миний мэдээллийг үний эсхийн нэгтлээд дараа нь тагнуулын ерхий газрын дараа гэрлийг шалгах хаваа гэсэн утгатай мэдээлэл
өгөөд ороод Шин Батхурандад өгсөн байдаг юм аа. Гэтэл яагаад энэ баримтын араас бүтэн одоо хагас жил шахуу болж байхад гэрэл дарга дээр одоо ямар нэг гэрэл даргын хүүгийн нэр дээр ч юм уу те байгаль орчинд учруулсан хохирол Эрдэнэ түүний амнаас ирсэн байдал дээр нь одоо энэ алт тушаалтын байдлын шалгах атал яагаад сэтгүүлч намайг одоо хууль эмнэлтийн байгууллага шалгаад байгаа юм бэ гэдэг асуудал сөхөгцөн. За тагнуулын ерхий газрын дарга генерал гэрэл зэрэг имэн сайтын сэтгүүлч өнөр цэцэг намайг одоо Сүхбаатар дүүргийн иргэний иргэн шүүхэд Аранзал гэж хүүгийн нэр дээр байгаа миний хүүгийн компани надад хамаарлаггүй гэдэг байдлаар иргэний иргэн шүүхэд гомдол гаргасан. За миний хүүгийн компаниг надтай холбож миний нэр төр алдар хүндэд талдаад байна гэдэг үндэслэл бичсэн байсан. За хоёр дахь одоо гомдол гэх юм бол Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хилтэст тагнуулын ерхий газрын дарга гэрлийн ихнэр Даваасрынгийн нэр дээр байдаг Богдуулын Арцтын амандах тэг зууны 5 га газрыг 1 зууны 79 га олгож байгалийн орчин ногоо хөвгчлийн сай Цэрэнбатын гарын үсгээр олгогдсон байдаг. За энэ газрын талаар бид мэдээлэхэд за эхнэрийн нэр дээр байгаа энэ компанийг мэдээлсэн нь тагнуулын ерхий газрын одоо тагнуулын байгууллагын нэр хүнд алдар хүндэд талцсан байна гэдэг үндэслэлээр Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хилц тансан. За энэ хэрэг дээр бол эрүүгийн хэрэг үсэд явж байгаа ийм хоёр асуудал байгаа маа. За Чинбат хурантаагаас баримтаа сургалж байгаа учир шалтгаан гэх юм бол тагнуул ерхий газрын дарга генерал гэрлийн нэхэмжлэлтэй шүүх хурал нөгөөдөр буюу лав гарагт Сүхбаатар дүүргийн иргэний иргэн анхан шатны шүүхтэр зарлагдсан байгаа учир сэтгүүлч миний хувьд бол баримтаа сургалж асуусан байгаа. Тэгэхээр яагаад одоо миний баримтыг авчхаад цагдаагийн ерхий газар ажиллагаа явуулахгүй байгаа юм бэ? Магадгүй тухайн баримт гэрэл даргын гар дээр очисон юм уу? Тагнуулын даргын одоо баримтыг дэлгэхээр яагаад цагдаагийн байгууллага нь надаас баримт авч ямар ч ажиллагаа хийхгүй одоо сүулдэ аваагүй гэж одоо мэлцдгийм бэ? Энэ бүх асуудлууд маш их анхаарал татж байна. Магадгүй цагдаа тагнуул гэдэг энэ нийгмийн аюулгүй байдлыг хангах, улс орны үндэсний аюулгүй байдлыг хангах энэ байгууллагуудын удирдлагууд нийлээд булхайгаа нуудгийн биш үсттэй гэдэг ийм хардлагууд байгаа учраас энэ асуудлыг олон нийтэд гаргаж тавьж байгаа маа.